Бизнес радио 98.9-ийн G20 нэвтрүүлэг танд хүрч байна. Өнөөдрийн нэвтрүүлгээр Alibaba Group-ийг үүсгэн байгуулагч Jack Ma-гийн Stanford-ийн их сургууль дээр тавьсан илтгэлийг бүрэн ихээр нь монгол орчуулгатайгаар танд хүргэж байна. G20 нэвтрүүлгийг GP Battery танд хүргэж байна. Та бүхэн баярлалаа. Би 2 жилийн өмнө энд ирэхдээ англиар ярьсан бол энэ удаад хятад хэлээр ярья. Стэнфордын их сургуулийн хамт олон болон бүх найзуудаа баярлсан талархсанаа энд ашрамд илэрхийлмээр байна. Alibaba Group-ийн дэд захирлын албан тушаалаа хүлээл гэж өгөхөд хэдхэн өдөр үлдээд байгаа болохоор энэ удаагийн илтгэл миний хувьд үгээр илэрхийлэхгүй их үнцэнтэй юм. Үзэгчдийн судалд сууж байхдаа би бодлоо л доо. Silicon Valley байгаа гэсэн бол Alibaba-гийн том мөрөөдөл өнөөдөр байхгүй байх байсан. Антнайс нартайгаа би аль хэдийн 10 жил нөхөрсөн байна. Эдгээр үе миний сонирхлыг маш ихээр татдаг. 1995 байна уу 96 онд би нэгэн орой дугуйгаа унаад Ханжоу хотын Ван Эйр гудамжинд ажиллаа хийхээр явж байлаа л да. Харанхуй гудамжинд хідэн залуус тарин шаны нүхний тагийг хулгайж байхыг би анзаарсан. Хэд хоногийн өмнө бага насны хүүхэд муу усны хоолод унаж эндсэн байсныг би санаад дотроо. Хин нэг нь л одоо үнийг зогсоохгүй бол энэ явдал ахаад давтагдана гэж бодлоо. Би шууд тэр залуус дээр гүйж очоод наадхаа одоохон буцаагаа байранд нь тавь гэж шашгирлаа. Тэр залуус над руу аимшигхэн харцаар харахад би өөрийгөө айсандаа зүгтэн гэж бодож байсан ч би үлдсэн. Миний хаанаас тийм их зориг гарсан мэдэхгүй. Гэтэл энэ нь нэг телевизийн зохион байгуулж байгаа сорилт байж л дээ. Тэр оройноос сонсох нь тэр сорилтыг давсан цорын ганц хүн би болж таарсан. Тэр оройноо Ханжоугийн телевизээр тэр нэвтрүүлгийг үзсэн бүх хүмүүс намайг дээрэмчин харин хулгайж байгаа хүмүүсийн сайн талын бааtruуд гэж бодсон гэсэн. Би тэр үед л анх удаа телевизээрээ гарч байлаа. Хоёр дахь удаа намайг CCTV-гийн дорн дахны цаг үеийн нэвтрүүлгээр гаргасан юм. Тэр үед би яам болгон дээр очиж интернет тавиулахыг санал болгодог байсан ч дандаа л татгалцсан хариу сонсдог байлаа. Нэвтрүүлэг хийгдэж дууссаны дараа CCTV-гийн ерөнхий продюсер асан Чен Ман үзээд энийг гаргаж болохгүй. Нэгдүгээрт интернет гэдэг маш эмзэг сэдэв. Хоёрдугаарт энэ Ма гэдэг нөхөр өөрөө хулгайчиг царайтай юм байна гэсэн гэдэг. Энэ олон жилийн туршид надад хинч ирээд чи чадалтай шүү, чи ухаалаг шүү. Нэг л өдөр чи маш их амжилтанд хүрэх болно гэж хэлж байгаагүй. Гэсэн хэдиж одоо хүртэл би амьд сэрүүн эрүүл саруул явж байна. 1994 оны сүүлээр би анх удаа хятад улсад интернет ашиглан бизнесээ эхэлсэн. Миний хамгийн анхны өрсөлдөгч хүртэл хагас жилийн дараа би болсон гэж боддоо. Бээжин хотын Донгуаны гудамжинд байрлах том зарлалын самбар дээр занг сушин хятад улс интернетийн хурдны замаас хэрэг хоцорсон бэ гэж бичих үед би интернет ашиглан өөрийн бизнесээ эхлүүлээд аль хэдийн 6 сарын нүр үзээд байсан. Би түүнтэй уулзахаар очсон. Тэр одоо энэ явдлыг сандгүй л дээ. Тэр үед занг сушин тэнгэр багандсан өндөр байрлах дотор өөрийн гэсэн офистой маш чинэлэг нэгэн байсан. Миний халааснд харин 50,000 юан байсан. Түүнтэй 30 минут ярилцсны эцэст би интернет бидэнд маш их зүйл амлаж байгаа ч түүнийг амьдрал дээр хэрэгжүүлэх хүн нь занг лав бишээ гэдгийг ойлгосон. 1995 онд хятад улсад анхудаа интернет бизнес эхэлж байхдаа би маш их ганцаарддаг байлаа. Хинч надад итгэдэггүй, хинч миний юу хэлэх гээд байгааг ойлгодоггүй байсан юм. Би өөрөө ч дотроо байгаа тэр давчдах хүсэл тэмүүлэлээ олигтой тайлбарлаж чаддаггүй байсан юм уу да? Ягаад гэвэл би тоон систем болон компьютерийн технологиг үнэн голоос ойлгодоггүй. Silicon Valley-д амралтын өдрөөрч машины зогсоолн дүүрэн, офисын өрөөнүүдийн гэрэл асаалттай, зам нь оройн цагаар пиг түгжрээстэй. Хүмүүсийнх нь нүд нь итгэл үнэмшлэр, бодол санаа нь үргэлж шинийг эрэлхийлж байхыг хараад бид яг юунаас хоцроод байна вэ гэж удаан тунгаасны эцэст эх орондоо буцаж очоод ажлаа яаралтай эхлүүлэх хэрэгтэй юм байна гэж бодсон. Та яг одоо Бизнес радио 98.9-ийн G20 нэвтрүүлгийг сонсож байна. Өнөөдрийн нэвтрүүлгээр Alibaba Group-ийг үүсгэн байгуулагч Jack Ma-гийн Stanford-ийн их сургууль дээр тавьсан илтгэлийг бүрэн ихээр нь монгол орчуулгатайгаар хүргэж байна. Одоо сонсогч танд Alibaba Group-ийг үүсгэн байгуулагч Jack Ma-гийн талаарх сонирхолтой баримтуудыг хүргэе.
Дэлхийн интернет худалдааны хамгийн том тоглогч Alibaba Group-ыг үүсгэн байгуулагч Jack Ma 1964 оны 9-р сарын 10-нд бүгд найрамдах Хятад ард улсын Ханжоу хотын үндэсний хөгжим тоглогч гэр бүлд төржээ. Jack Ma англи хэл сурах гэж жуулчдад хотоо үзүүлэн үнгүү хөтөж хийдэг байлаа. Нэгэн жуулчин найз нь түүнд Jack гэдэг хочийг өгсөн гэдгээ. Тэрээр математикийн хичээлдээ тун муу байсан бөгөөд их сургуульд элсэн орох шалгалтанда 3 чуда унсны эцэст Ханжоу хотын багшийн сургуулийг англи хэлний багш мэрэгчлэр 1988 онд төгсжээ. 1995 онд Jack Ma Сидл хот явах завшаан олдож анхудаа интернет гэдэг зүйлийг харсан байна. Jack Ma интернет дээр хятадаар шар айр гэдэг үг хайхад нэгч илэрц илрээг байна. Энэ нь түүнд амьдралаа өөрчлөх анхны санааг өгчээ. G20 нэвтрүүлгийг GP Батрэй танд хүргэж байна. Миний урам зоригийг улам их асаасан зүйлсийн нэг нь 2001 онд намайг Харвардд ирж илтгэл тавиач хэмээн үрсэн явдал байсан. Харвард намайг үрж байгаа юм чинь би ч нилийн амжилттай яваан байна да гэж нэг их амгшиж үлээ. Энэ танхимаас арай том залан би Хятад улсад интернет ашиглан хэрхэн амжилтанд хүрсэн талаараа илтгэл тавьсан юм. Одоо бодоход би их гэнэн байжээ. Мэдлэггүй хүмүүс л юунаас ч айжчдаггүй юм билээ. Амжилтанд хүрэхэд надад 3 зүйл нөлөөсөн. Нэгдүгээр бидэнд мөнгө байгаагүй. Хоёрдугаарт бид технологи ашиглаж мэддэггүй байсан. Гуравдугаарт бид хизээж төлөвлөдгүй байсан. Намайг ингэж хэлэхэд Харвардын профессоруудын нүд нь орой дээр гарахаа шахсан шүү. Оюутнууд нь харин тунж дуртай байсан. Энэ бол үнэн түүх. Бичлэг нь надад байдаг. Нэг профессор Jack чи өөрийгөө танилцуулаач. Намтар дээр ч байхгүй, кинч мэдхгүй шин сонин зүйлс байвал хуваалцаач дээ гэж хэлэхэд нь би. Харвардын босгыг давах гэж хичнээн удаа оролдсон ч та нар намайг эсүүлээгвэ гэж хинэгч үгүй хариулж илээ. Бидэнд үнэхээр мөнгө байгаагүй. Би өрд нь багш бизнесмен гээд хийж үзээгүй зүйл баг байхгүй. Бид 50,000 юанаар компани эхлүүлэхэд зарцуулсан юан болгоно маань эрсдэл дагуулж байсан юм. Өрсөлдөгч нар нь хүртэл биднээс хамаагүй хүчтэй мөнгөлөг байсан. Би эндээс нэг гаргалгаа гаргаж авсан л та. Маш олон бизнес эрхлэгч нар мөнгө дутуугаас биш хит их мөнгөтэйгөөс болоод амжилтанд хүрэх чаддаггүй юм байна гэдгийг. Ихэнх хүмүүс надад мөнгө байна. Би бүгдийг шийдвэрлэж чадна гэж цээжэд илтдэг. Тэр өдрөөс эхлээд тэр хүн бүтлгүүлттэй нүүр тулрах болно. Alibaba-д Хятад байдгаа дэлхийн өөр аль ч интернет компани байхгүй бэлэн мөнгөний нөөц байна. Бид эрт үеэс л энэ соёлыг хадгалсаар ирсэн. Компани эд хөрөнгө гэдэг улс орны зэвсэгт хүчин мэт байх ёстой. Мөнгийг бодлогогүй зарцуулж хизээж болохгүй. Мөнгөөр бүх асуудлыг шийдэж болно гэж бодож мөн болохгүй. Хоёрдугаарт бидэнд технологи байгаагүй. Би технологи ойлгодгүй. Alibaba компанид өнгөрөөсөн 14 жилийн туршид би хизээж технологийн талаар мэдгэлцэж үзээгүй. Би тэдний ажлыг хийж чаддаггүй учраас тэдэнтэй үнэхээр хүндэтгэлтэйгээр харьцдаг байсан. Би нэг мөр код бичиж үзээгүй ч гэлээ. Код бичилтгэх зүйл өнөөдөр хэдэн мянган хүнд хүрч нөлөөлж чадж байна. Миний мөрөөдлөг бодит болгож өгсөн хүмүүсийгээ би үнэхээр хайрлаж хүндэлдэг. Одоо энэ зааланд сууж байгаа инженеруудад хандаж та бүхэн дэлхийг өөрчилсөн шүү гэж хэлмээр байна. Бид өөрсдийн хүсэл мөрөөдлөө хөрсөн дээр буулгаж чадахгүй бол үнэхээр харамсалтай хэрэг болно. Маш олон хүмүүс Jack Ma технологи ойлгодгүй юм чинь Alibaba-д бас ямар ч технологи байдаггүй гэж боддог. Үнний ортож манад ажиллаж байгаа инженеруудын хувьд энэ үнэхээр шудраг бас үзэл. Бас нилээдгүй хүмүүс надаас асуудаг. Ма, чи өөрөө технологи гэж юу байдгийг мэдэхгүй байж яаж интернет бизнес эрхлэх гээд байгаа юм бэ? Ван Шич бас надаас төстэй асуулт асууж байсан санагдаж байна. Би хариуд нь та үйл хөдлөх хөрөнгийн зуучин бол байшин яаж барьдаг юм бэ гэж чулуухан асуудаг. Энэ бол хоёр өөр ойлголт шүү дээ. Лидер хүн ямар ч мэрэгжилтэн үдирдэж болно. Хамгийн гол нь тэдний ажлыг хүндэтгэх хүчтэй юм. Би технологи ойлгодгүй байсан учраас эхний үедээ тэр бүтээгдэхүүнүүдийг энгийн иргэн ашиглаж чадхаар байна үгүй юу гэдгийг шалгадаг байсан юм. Яагаад гэвэл хүмүүсийн 80% нь надтай яг адилхан байгаа. Тэр технологи хичнээн гайхамшигтай дэвшилтэд байлаа гэд ашиглахад төвөгтэй байх юм бол ямар ч хэрэгцээгүй хог. Хэрвээ ямар нэгэн бүтээгдэхүүнийг яаж ашиглах нь ойлгомжгүй. Ойлгохын тулд заавар уншдаг байвал бид хизээж түүнийг үйлдвэрлэхгүй гэсэн шийдвэр гаргасан. Тийм ч учраас над дээр тэр бүтээгдэхүүнээ туршаад байсан юм л та. Яг үнэндээ миний тэтгэврт гарч байгаа шалтгааны нэг нь
над дээр бүтээгдэхүүн турших боломжгүй болсон явдлаа. Тийм юм чинь би энэ захирлын суудлыг хоосон бүглөд яах юм бэ? Би интернет болон технологийн хувьд дэндүү хөгшөлдөжээ. Та хичнээн технологи ойлгодоггүй байсан ч түүнийг хүндэл, түүн талрах, түүнийг бишир. Хятад улс болон дэлхийд технологи дутаад байгаа юм биш. Харин түүнийг хүндэтгэх үзэл талархал дутагдаад байгаа мэт санагддаг. Та яг одоо Бизнес радио 98.9-ийн G20 нэвтрүүлгийг сонсож байна. Өнөөдрийн нэвтрүүлгээр Alibaba Group-ийг үүсгэн байгуулагч Jack Ma-гийн Stanford-ийн их сургууль дээр тавьсан илтгэлийг бүрэн ихээр нь монгол орчуулгатайгаар хүргэж байна. G20 нэвтрүүлгийг GP Battery танд хүргэж байна. 3-дүгээр бидэнд төлөвлөгөө гэж зүйл байгаагүй. Би амьдралдаа нэг ч удаа бизнес план бичиж үзээгүй. Санхүүжилт хэрэгтэй байсан болохоор нэг удаа бичиж байсан санагдаж байна. Нэг өрөө би өөрийн том төлөвлөгөөний талаар Raymond Lee-тэй ярилцсан. Тэр надтай хамт дараа өдөр нь Хятад улсыг зорьсон юм. Тэр үед би Silicon Valley-гаас санхүүжилт босохын тулд бизнес планаа бичиж эхлээд байсан юм. Хөрөнгө оруулагч нар надад шууд татгалцсан хариу өгдөг байлаа. Тэр ч буруу, энэ ч буруу байна гэд намайг шүүмжилж гарсан. Ингээд би дахиж хизээж бизнес план бичихгүйгээр эргэлт бусалдгүй шийдсэн. Учир нь 1996 онд чи интернет бизнесийн төлөвлөгөө бичвэл бусдыг бас өөрийгөө ч хуурам мэхэлж байгаа мэт харагдах байсан. Та ирээдүйд юу болохыг өөрөө ч тааж мэдэхгүй байж яаж хөрөнгө оруулагч нартаа тийм дэлгэрэнгүй тайлбарлаж чадах юм бэ? Би Стэнфордын их сургуулийг дөнгөж сая төгссөн оюутнаар үнэхээр гайхалтай төлөвлөгөө бичүүлж болох л байсан. Хэрэгтэй юу гэж үгүй шүү дээ. Та тэр төлөвлөгөөгөө хэрэгжүүлэх нь л чухал байхаа. Тийм биз? Тэгэл би төлөвлөгөө бичихгүйгээр шийдсэн юм. Бид бүхний амьдрал цаанаасаа л төлөвлөгөөтэй мэт санагддаг. Өөрчлөлтийг тосон өгт. Өөрчлөлт гэдэг өөрөө маш сайн төлөвлөгөө юм. Гэвч та өөрийн гэсэн чиглэлээ хизээж алдаж болохгүй. Харвардад илтгэл тавихыг минь сонссон бол би хизээж төлөвлөлдөггүй гэж хэлсэн болохоос бид гэж хэлээгүй юм шүү. Бид захирал төлөвлөгөөгүй байж болно. Харин манай компанид ажиллаж байгаа мундаг залууст мэдээж хэрэг гайхамшигтай төлөвлөгөөнүүд байгаа. Тийм ч учраас залуучууд миний яриаг сонсоод төлөвлөх шаардлагагүй юм байна гэж бодож болохгүй шүү. Хин нэгэн төлөвлөгөө байх л ёстой. Би өөрөөсөө байнга яаж, яагаад гэдэг асуултуудыг асуудаг. Яагаад гэвэл бидний амьдарч байгаа 90 үе өөрөө маш сонирхолтой цаг үе юм. Яагаад гэвэл дэлхийн нийтээрээ байнга өөрчлөгдөж байгаа болохоор л тэр. Хятадын эдийн засгийн хөгжлийг 30 жил урагшлуулад харъя л да. 30 жилийн өмнө Дэн Сяопин Хятад улсыг өнөөдөр ийм ботл хөгжнө гэж хизээж бодож байгаагүй гэдэгт би итгэлтэй байна. 30 жилийн өмнө бизнес эрхлэгчид Хятад улсыг өнөөдөр ийм байдалтай байна гэж ердөөсөөч төсөөлж байгаагүй байх. Үнэндээ Хятад улс үнэхээр гайхалтай өөрчлөгдөж чадсан. Хятад улс 30 жилийн өмнө өнөөдрийн хойд Солонгосоос нэг их ялгархааргүй байсан. Бүр мууч байсан байж болох юм. Гэхдээ бид өөрчлөгдөж чадсан. Эдийн засаг маш хурдтайгаар хөгжсөн. Гэвч тэр хэрээр байгаль орчин сүйтгэгдсэн. Хүн өөрөө маш тайван бус болчихож. Мөнхтөө хүмүүс амьдралын чанараа дээшлүүлэхийг оролдож, ядуу хүмүүс нь илүү их мөнгө олохыг хүсэж байна. Хятад улс ирэх 30 жилийн туршид ч мөн тасралтгүй өөрчлөгдсөөр л байх болно. Гэхдээ өөрчлөлт болхон нийгмийн зөрчилдөөн болхон залуу хойч үед маш том боломж олгож байдаг. Хэрвээ юу ч өөрчлөгдөггүй байсан бол хүнд ч боломж гэдэг зүйл гарч ирэхгүй байсан байх. Аж үйлдвэрлэлийн 90 үед бүх юм төлөвлөгөөний дагуу байдаг байсан. Хүнд ч боломж олгодоггүй байлаа. Тийм ч учраас залуус байнга өөрчлөлтийг ирж хайж байх ёстой. Өөрчлөлтийг даган эрэг сорилтуудад би дуртай. Яагаад вэ гэвэл бид байнга өөрчлөгдөн шинжлэгдэж орчин нөхцөлдөө дасан зохицож амьдрах ёстой. Өөрчлөгдөж чадсан цагт амьд үлдэж чадна. Өөрчлөлтөөс хоцорвол зогсон байдалд орж үхмэл болно шүү дээ. Тийм учраас би энэ гайхалтай цаг үед талархмаар байна. Хүн болгон заримдаа ямар нэгэн юмны араас харамсдаг. Би баг байхдаа дайны үед төрхмөн явдаа гэж их боддог байж үлээ. Генерал, адмирал болоод тэрч дайснаа дараад тиймч цол хэрэгм аваад гэж төсөөлж харна. Гэхдээ үнэндээ энэ тийм хүсээд баймар зүйл гэж үү? Дайн дажин гэдэг улс орон тохиолдож болох хамгийн том гай гамшиг юм. Гэхдээ өнөөдөр бид хүйтэн зэвсэг ашиглан халуун цус урсгалгүйгээр харин эдийн засгийн хөгжил болон инновацийн тусламжтайгаар бусдад нөлөө үзүүлж чадаж байна. Та өнөөдөр хүмүүст хүрч ажиллахын тулд заавал ерөнхий сайд, хотын дарга, амбан захирагч байх шаардлагагүй. Тань жижигхэн шин санаа,
техник технологи байхад л сая сая хүмүүсийн амьдралыг өөрчилж чадна. Хийж байгаа ажилдаа гүн зүрхнээсээ итгэж, түүнийхээ төлөө өөхгүй хөдөлмөрлөж чадсан цагт та дэлхийг өөрчилнө. Энэ миний гайхширлыг одоо болт төрүүлдэг. Би бизнесээ анх эхлүүлж байхдаа маа амжилтанд хүрэх чадаж байгаа бол залуусын 80% нь заавал чадна гэдэгт бат итгэсэн. Би үүнийг л хүмүүст харуулахыг зорьсон юм. Би одоо энд зогсож байгаа нь миний нүрийг хүч хөдөлмөр, тааламжтай цаг үе болон сайхан хүмүүсийн хамтын бүтээл гэж бэлгшээдэг. Мөн аз хэмэр гэдэг маш чухал. Надад аз тохиогоогүй бол би хинч биш байх байсан. Гэхдээ та аз хүлээгээд гэртээ хэвтнэ гэвэл өрөөсгөл болно. Өөрийн аяллаа эхлүүлэн замдаа гарсан цагт аз өөрөө байглаас нь эсэд ирдэг юм. Аз гэдэг өөрөө үр тарамит маш өвөрмөц. Аз болгон эд баялаг гэдэг адилхан шүү. Хүн болгон өөрийн гэсэн шашинтай. Би одоохондоо сонголтоо хийгээгүй байна. Гэхдээ бодчихсон байгаа л да. Бурхан хүн болгонд хуваарлах эд баялагын тоо хэмжээгээ анхнаас нь төлөвлөжсөн байдаг гэж зарим хүмүүс итгэдэг. Хүний эд баялагын тоо гүйцэд ирэхээр аз нь харж эхэлдэг. Таван сайхан зүйл тохиоллоо гэж бодоход долоо дахаас нь эхлээд бүтлгүүтэн гэцгээдэг. Тийм учраас таны амьдрал жигдрээд аз хэмэртэй байгаа мэт мэдрэгдвэл тэр аз жаргалаасаа бусадтайгаа чөлөөдөө хуваалцах хэрэгтэй. Бусдын цэцэрлэгт хүрээлэнд өөрийн азын үрийг тарь. Нэг л өдөр таны тарьсан үр соёолж танд илүү их аз авчрах болно. Та яг одоо Бизнес радио 98.9-ийн G20 нэвтрүүлгийг сонсож байна. Өнөөдрийн нэвтрүүлгээр Alibaba Group-ийг үүсгэн байгуулагч Jack Ma-гийн Stanford-ийн их сургууль дээр тавьсан илтгэлийг бүрэн ихээр нь монгол орчуулгатайгаар хүргэж байна. G20 нэвтрүүлгийг GP Battery танд хүргэж байна. Alibaba өөрөө маш энгийн компани юм. Эхний өдрөөс л бид дэлхийн бүх бизнес эрхлэгчдийн ажил амьдралыг хөнгөвчлөхөөр зорьсон. Бид ажил хэрэг хүмүүсийг дэмжих зорилготой бий болсон юм шүү дээ. Учир нь намайг анх бизнес эхлүүлж байхад байж болох бүхий л азгүйдл, эсэргүүцэл, муу муухай зүйлс тохиолддог байлаа. Намайг уучлаарай. Гэхдээ зарим үед үнэхээр новч гэж хашгирмаар хэцүү байсан. Шүн болхон бидэнд хангалттай мөнгө байгаа үлүү гэж санаа зовсондоо нойргүй ханана. Хэрвээ нэг л хүн манай бараа бүтээгдэхүүнийг авбал тэр хүн надад төрсөн эцгээс минь илүү халуун дотн санагддаг байсан юм. Дэлхийн аль ч улсад жижиг бизнес эхлүүлэхэд ямар их бэрхшээл тохиолддгийг би биеэр мэдэрсэн хүн. Гэхдээ хятадд илүү хэцүү байсан юм уу да? Тийм ч учраас бид интернет ашиглан жижиг бизнес эрхлэгчдэд дэмжихээ шийдсэн. Интернет гэдэг жижиг санаагч бодит зүйл болгож чадах өвдөстэй. Интернет гэж байгаагүй бол бид яах вэ? Google, Facebook гэж юу байдгийг ч мэдэхгүй байх байсан. Өнөөдөр хэрвээ бид жижиг технологи болгоныг жижиг бизнес юм уу санаа болгож чадаж байвал энэ миний төлөвийн зорилго. Зарим хүмүүс Alibaba бизнесмэнүүдийг биш худалдан авахч нарыг илүү дэмжиж байна гэж ундууцдаг. Би Америк улсыг зорхоос өмнө өөрийн удирдлагын багтаа төв тодорхой хэлсэн. Бид худалдан авахч төвтэй компани биш ээ. Эхний өдрөөсөө л бид бизнес эрхлэгчдийн зам тааралдах чулуунуудыг түүж, зорилгодоо хүрэхэд нь арай илүү дүт дөхөн болохыг хичээсэр хэлсэн. Жижиг бизнес худалдан авахчгүйгээр оршин тогтнох мэдээж боломжгүй. Хэрвээ бид анханасаа худалдан авахч төвтэй компани болсон бол төд удалгүй л дампуурлаа зарлах байсан болов уу гэж би мэддэг байсан. Дэлхийн ертөнц гэрлийн хурдаар өөрчлөгдөж байна. Хэрэглэгчийн эрэлт хэрэгцээ дур сонирхлыг химжих үнэхээр боломжгүй болж. Харин манай жижиг бизнесүүд өөрсдийн хэрэглэгчээ хинээс ч илүү мэдэж байгаа. Тэгтэл бид юу хийх ёстойгоо ойлгосон. Жижиг бизнес эрхлэгчдийг өөрсдийн хэрэглэгчийн эрэлт хэрэгцээг хангахт нь чадах чинээгээрээ туслах ёстой гэдэг. Техник технологи ашиглан жижиг бизнесүүдийг үргэлжүүлээ, хөгжүүлээ, амьдрах чадвартай болгоё. Жижиг бизнесүүд технологийн тусламжтайгаар дэлхийн хэмжээний компаниудыг дуэлд зөрөгтэй дуудаасаа гэж нууцхан хүсдэг. Баян компаниудад бол мөнгө байна, нөлөөлөл байна, холбоо сүлжээ байна. Би одоогийн залууст баян аав эсвэл нөлөө бүхий наг захтай найдалгүйгээр өөрийн хөдөлмөрөөр өөрийн шин содон санаа төсвөр төвчээрээр амжилтанд хүрээсэ гэж байнга зөвлөдөг. Ажил хийвэл амд осно гэдэг шүү дээ. Ярих нь хийхээсээ амархан. Маа амжилттай яваан бол би яагаад чадахгүй гэж та хэлж болно шүү дээ. Гэвч танд өөрийн гэсэн туйлын зорилго, амьдралын чиглэл хэрэгцээтэй арга барил чинь байх ёстой. Өнөөдөр маш олон залуу хүмүүс өндөр албан тушаалд сууж хаад эдийн засгийн болон улс төрийн шинжилэл хичнээн чухал болох талаар амаа билүүдэн маргацгааж байна. Гэхдээ яг үүнэндээ
хэнд хэрэгтэй гэж тэгдэг байна. Иймэрхүү зүйл дээр үнэт цагаа зарцуулах нь зөв гэж үү? Би ингээд хилэнгүүд намайг хүмүүс улс төрийн шинжилгээг дэмжсэнгүй гэж зэмлэх баг. Би өмнөөс нь үнэхээр өөрчилж болно гэж та бодож байна уу гэж хариулдаг. Өөрчлөгдлөөч гэсэн яах юм бэ? Тэглээч гэсэн энэ асуултыг тавьсан хүмүүсийн ихэнх нь гадаадын иргэний паспорттой байдаг. Ямар ч үед эх орноо орхиод явах хүмүүс ямар ч хариуцлага хүлээхгүй шүү дээ. Эх орны болон нийгмийн мөрөөдлөөс хувь хүний мөрөөдөл төсөөр байх нь зохисгүй. Эх орны мөрөөдөл амжилттай биелэх нь танд хамаатай байх албагүй л дээ. Гэхдээ хүн болгоны хүсэл мөрөөдөл биелээд ирэхээр нийгэм нь өөрөө цэцгэлдэг замтай. Тийм болохоор энэ л үзэл бодлыг манай хойж үеийнхэн ямагт сэтгэл дотроо тээж яваасай гэж би хүсдэг юм. Алибабагийн өрсөлдөгч юу нэг юм бэ? Урд нь бол би яах вэ? eBay, Google гэдэл тойчж гардаг байсан. Нэг мэдсэн дайнд оролцоод байгаа ч юм шиг бүгдийг дайсны нүдээр харчихсан явж байлаа. Яг үнэндээ би өнгөрсөн болон хойч үетэйгээ өрсөлддөг. Хүн ер нь ирээдүг яаж хардаг юм бэ? Бид нийгмиг ямар болоосоо гэж хүсдэг вэ? Хайртай дотны хүмүүстэй бид юу ерөөдөг вэ? Хэрвээ энэ л үзлэр бүгдэд хандах юм бол дэлхий гэдэг диважин болж хорин шүү дээ. Мэдээж зарим ажлыг улс төрийнхөө хийх ёстой. Гэхдээ л ихэнх ажлыг бизнес эрхлэгч нар маань нугалдаг. Алибаба компани энэ процессд нь өөрийн өчүүхэнч гэсэн хувь нэмрийг оруулахар хичээж байна. Та яг одоо Бизнес радио 98.9-ийн G20 нэвтрүүлгийг сонсож байна. Өнөөдрийн нэвтрүүлгээр Alibaba Group-ийг үүсгэн байгуулагч Jack Ma-гийн Stanford-ийн их сургууль дээр тавьсан илтгэлийг бүрэн ихээр нь монгол орчуулгатайгаар хүргэж байна. Дэлхийн интернет худалдааны хамгийн том тоглогч Alibaba Group-ийг үүсгэн байгуулагч Jack Ma 1997 онд өөрийн 17 найзаас 60 мянган доллар босгож интернет худалдааны Alibaba компани үүсгэн байгуулжээ. Jack Ma Сан Франциско хотын нэгэн кофе шопод сууж байхдаа нууц үгийг тайлж маш баян болдог Alibaba ба 40 дээрэмчин номноос санаа авч компани нэрлсэн байна. 2005 онд Alibaba Хятад дахь eBay-г давж гарахыг хичээж байсан үед Yahoo компани үүсгэн байгуулагч нутаг нэгт Jerry Yang Alibaba-д 1 тэрбум Америк долларын хөрөнгө оруулалт хийжээ. 2013 онд Jack Ma Нью-Йоркийн хөрөнгийн бирж дээрээс 25 тэрбум доллар босгож чадсан Хятадын анхны технологийн компани болж чадсан юм. Jack Ma дэлхийн хамгийн том жижиглэн худалдааны сүлжээ болох Walmart-ийн тухай хэрвээ чи 100,000 үйлчлүүлэгчтэй болохыг хүсвэл шинэ дэлгүүр барих шаардлага гарна. Харин надад хоёрхон сервер байхтал хангалттай. Бид 10 жилийн дараа борлуулалтаараа Walmart-аас илүү гарсан байх болно гэж хэлсэн гэдгээ. G20 нэвтрүүлгийг GP Battery танд хүргэж байна. Чиний мөрөөдөл хичнээн агуу том байх нь хамаагүй. Чиний цээж нь багтчил байвал зоригтой эхэл. Alibaba хичнээн том болж өргөдсөн ч энэ мөрөөдлөө хадгалсаар л байх болно. Бизнес эрхлэгч, зах зээл болон идеалист үзэлтний нүдээр харвал нийгэм нь илүү хөгжиж боловсроосой гэж тэд хүсэж байгаа. Өнөөдрийн энэ зах зээл дэндүү аврах байна. Хятад, Америк, Африк гэд хаасайгүй тоолж баршгүй их жижиг дунд бизнес эрхлэгч нар амьдрахын тулд тэмцэж байгаа. Жижиг бизнес хаан төрж байна. Бид хажууханд нь туслахад бэлэн зогсож байх болно. Хэрвээ жижиг бизнес байхгүй бол бид том бизнесийн жижиг хэсгүүдэд хуваана. Аж үйлдвэрүүдийн эрэн үед бидний амжилт тухайн улс орны эдийн засгийн байдлаас шалтгаалдаг байсан. Харин мэдээ мэдээллийн эрэн үед шинэ ололт болон инновац төр тулгуурлан ажиллах болно. Тоо баримтандаа идэгдсэн том компаниуд ирээдүйд хүчээр агшиж жижиг болохоос өөр аргагүй төрч эстэгвэс дампуурлаач зарлаж магдгүй. Ингэснээр жижиг бизнесүүдийн дархлаа сайжирч хүмүүсийн сонирхлыг илүү татах юм. Энэ бол өөрчлөлт шинжилтийн ирэм үе. Би энэ л цаг үед амьдарч байгаагаа үнэхээр завшаандаа хэрэг гэж боддог шүү. Alibaba ийм удаан наслна гэж бодож байгаагүй ч манай ажилчдын нэг нь заавал өндөр амжилт үзүүлнэ гэдгийг би мэддэг байсан. Бид нэг тийм сонин компани л та. Өнгөрсөн 10 жилийн туршид компаниас зохион байгуулсан арга хэмжээ юм уу? Тэмцээнд би оролцсон бол дүрс бичлэг заавал хийдэг боломжтой. Хэрвээ хожигдвал тэр нь кейс болж үлдээд хожим нь шинэ ажилчдаа сургалт болж ордог юм. Хожвол яаж ийм гайхалтай зүв алхам хийвэ гэдэг асуулт шууд гарч ирэх юм. Бүгд DVD-ийн дээр бичээстэй хадгалагдсан.
Алибаба хизээнийн цагт сүүч үгүй болно. Гэхдээ Алибабагийн замналаар явсан хэн болгон заавал амжилтанд хүрнэ. Би энийг хаанч энийч өмнө хідэн чууда хэлж чадна. Ухаан дутаад өөрчлөгдөж чадахгүйгээсээ аль эсвэл буруу чиглэлд өөрчлөгдснөөсөө болоод бид дампуурахыг үгүйсэхгүй. Гэхдээ энэ замыг дагсан хүн заавал амжилт олно гэдгийг би амлая. Бид маш олон жижиг бизнесийг хамт босголцсон. Хүмүүс надаас асуух байна. Та жижиг бизнес рүү чиглээд байна гэхээр санхүүжилт хийгээд байгаа юм биш үү гэж. Тэгвэл би одоо та бүгдэд хэлье. Али Pay болон Али Credit-ийн хувьд мөнгө олохыг хизээж үрдэл болгож байгаагүй юм. Бид хизээж мөнгөний араас хөөцөлдөхгүй. Хятадд ямар банк мундсан биш дээ. Тэгээд ч бүгд янзын том. 90-р онд би Хангжоу хотод орчуулахын төвч анх нээж байхад 50,000 юаны зээл авах гэж офистой байсан бүх зүйлээ барьцаан тавьж байснаа одоо ч мартдаггүй. Танил талаараа дамжуулж маш их хөөцөлдсөн ч аз хүйтсэн. Өнөөдөр бид технологийн тусламжтайгаар бизнес эрхлэгчдэд ямар нэгэн барьцаа тавилгүйгээр батлан даалтгүйгээр цор ганц итгэл найдвар дээр тулгуурлан зээл олгож байна. Бид итгэл гэдэг хийсвэр зүйлийг бодит хөрөнгө болгож байна шүү дээ. Энэ бол Али Кредитийн эрхэм зорилго юм. Хүмүүсийн үйлдэл итгэлцэл дээр суурлан тэр итгэлцэл нь өөрөө үнэт зүйл болж хувирахаар нийгэм нь өөрөө эрэг цэнгээр цэнгэлэгддэг. Бид саяхан 1 долларын талаар цухас дүрдсэн. Өнөөдөр би танд 1 доллароо даатгаж байвал би чамд итгэж байна гэж хэлж байгаагаас огт ялгаагүй юм. Гуйлг гуйдаг хүнч зээл авч болно. Тэр хүн яагаад зээл авах эрхгүй гэж? Өнөөдөрөөс авахулаад итгэлцэл гэдгийг илүү чухалчилж, илүү эрхмээр хүлээж авч байхад яагаад тэр хүнд боломж олгож болохгүй гэж. Гэхдээ энэ ярьсан зүйлийг ажил хэрэг болгохын тулд бидэнд маш их технологи, стратегтэй сэтгэлгээ болон хүчтэй итгэл үнэмшил хэрэгтэй. Тийм ч учраас л энэ цаг үе миний сонирхлыг ихээр татдаг юм. Дээр үед хүмүүс дэлхийг өөрчлөхийн тулд буу зэвсэг хэрэглэх шаардлагатай байдаг байсан бол өнөөдөр бид алсын хараа дэвшилтэй технологиор тоноглогдсон байна. Хятадчдэр, дэлхийн нийтчдэр ирэх 30 жил бол хамгийн эрч хүчтэй ширүүхэн он жилүүд байх болно. Өнөөдрийн өдрөөр биш цагаар өөрчлөгдөх орчин нөхцөлд урдаа тавьсан зорилготой залуу хоож үе маань эзэн нь байх болно. Та яг одоо Бизнес радио 98.9-ийн G20 нэвтрүүлгийг сонсож байна. Өнөөдрийн нэвтрүүлгээр Alibaba Group-ийг үүсгэн байгуулагч Jack Ma-гийн Stanford-ийн их сургууль дээр тавьсан илтгэлийг бүрэн ихээр нь монгол орчуулгатайгаар хүргэж байна. G20 нэвтрүүлгийг GP Battery танд хүргэж байна. Зарим хүмүүс надад "Ма, чи яагаад худалдаж авах санаа чинь цагаа олоогүй байж, хитрхи үнтэй авчихсан юм шүү" гэдэг. Би бол дотроо хизээж тэгж бодож байгаагүй. Цаг хугацааг хойшлуулсан ч гэсэн би 1 секунд ч эргэлзэлгүй яахог дахин худалдаж авна. Нэрэ шүү. Зарим хүмүүс өөрийн хийсэн алдаанаасаа зугтдаг. Би биш. Би хийгээгүй гэж. Миний хувьд яахоо чайнаг худалдаж авсан минь амьдралдаа хийсэн хамгийн зөв алхмуудын нэг байсан гэж боддог. Уламжлаар бол ямарваа нэгэн компаниг худалдаж авсан даруйдаа өөрийн өсөлтийн нэг хэсэг болгож хувиргадаг. Тэгэд тэд аажмаажмаар томорно. Бид харин Яхог шууд залгиад ходоодондоо шингээч гисэн. Хэрвээ Яхогийн санаачлах түүний инженерүүдийн сэтгэлгээ байгаагүйсэн бол бид өнөөдөр хизээж зар сурталчилгааны платформыг гаргаж аваагүй байгаа. Ягаад гэвэл P4P-ийн хувьд Яхо сэрч болон Яхо Чайна жулдсан. Ганц Яхо Чайнагийн тусламжтайгаар бид Alibaba гэх нялх хүүхдээ өдий том болтол нь өсгөж хизээж чадахгүй. Нялх хүүхдээ божуулахын тулд тав багууд хөрөнгө оруулалт хийх зайлшгүй шаардлагатай болж таарч байгаа юм. Хятадын зах зээл шин содон санаагаар цангаж байна. Тав багууд өдөр болгон 100 сая хүн худалдан авалт хийдэг гэж бодохоор санаанд ч багтах байгаа үз. Өөрөөр хэлбэл Америк улсын иргэдийн тал хувь нь танаа дэлгүүрийг шуураад гарч байна гэсэн үг шүү дээ. Хамгийн энгийн зүйлэгч хамгийн ашигтай бизнес болгож болно. Хятадын дотоод мужуудын хотууд ямар хурдтайгаар хөгжиж байгааг төсөөлөхөд ч бэрх. Хүмүүс ширүүн урсгалтай гол гатлахаас өмнө хэдэн мянган зүйлийн талаар санаа зовдог. Гэхдээ та зориглоод гатлсан цагт нөгөө ирэг дээр аль хэдийн нэмсэглэлээд зогсож байгаална. Тийм болохоор бид сайн санаа үүртлэн Америк улсыг зорж байна. Өрсөлдөөнгүй бизнес гэж байдаггүй. Хэрвээ та өрсөлдөөнөөс айж байвал бизнес гэдэг үгийг эртхэн мартсан дээр жинхэнэ цэрэг хүн хизээч дайтахаас айдаггүй. Айвал бүгий хийвэл бүү ай гэдэг шүү дээ. Америк улсын жижиг бизнесүүдийг бид хэрхэн дэмжиж туслах вэ гэдэг дээр маш олон удаа санал солилцсон. Мао даргын хэлсэнчлэн төмөн од түнэр харанхуйг гэрэлтүүлнэ гэж.
өөрийн шин содон санаанаасаа бусадтайгаа чөлөөтэй хуваалцъя. Энэ бол бидний нүүр царай. Энэ суугаа инженерүүдтэй хэлэхэд хэрвээ та хизээ нэгэн цагт ямар нэгэн бүтээн байгуулахаар багж гисэн өөрчлөлт хийхээр шийдвэл ятад улсыг зориорой. Си Цзиньпин энэ үгийг хэлээрэй гэж дамжуулаагүй юм шүү. Энэ миний хувийн л уриалга. Надад маш олон сонголт байсан. Гэхдээ би өөрчлөлтөнд хамгийн түрүүнд хамгийн ихээр өртдөг газарт бизнесээ хөгжүүлэхээр шийдсэн юм. Та бүгдийг Алибабад ирж хүчээ сорихыг урьж байна. Эндээ үлдээд ажилласан ч болно. Хангжоугийн үүд талга та бүгдэд үргэлж нээлттэй шүү. Бээжинч байсан болно. Өөрийгөө сориод л үз. Хоёрдугаарт бид технологийн бишрэн шүтгэж байна. Бидний алц хэмэр хангалттай ивэх болохоор зам тулгарх эрсдлүүдтэй нүүр тулахд бэлэн байна. Өөртөө байгаа алц хэмрөөсөө бусадтайгаа хуваалцах цаг нь болсон. Ингэсэн цагт толгойд ирчин буух муу зүйлүүдээс өөрийгөө хамгаалж чадна. Хитэг шуналтаж дэндүү ихээ гүсч болохгүй. Би мөрөөдчих байгаагүй тийм их амжилтанд хүрч чадсан. Мэдээж бусадтай харьцуулахад илүү их ажилласан байж болох ч цаад учир нь түүнээс тис ондоо зүйл байгаа гэдэгт итгэлтэй байдаг. Ирээдүй бидэнд маш их өөрчлөлт шинжлэлт авчирна. Хэрвээ та өнөөдөр шин загвар, шин зүйл туршиж үзмээ санагдвал яагаад болохгүй гэж зарим хүмүүс шүнжэнгөө хэдэн мянган амьдралын өөр замналын талаар бодож эвддэг. Харин өглөө босоод нөгөө л нэг хуучин замаар явцгаадаг. Би нэг найзтай маргаашнаас ямар нэг юм хийж эхлэе гэж хэлэхэд тэр би сая зурхаа уншлаа. Энэ онд шинэ ажил эхлүүлэхэд муу гэж байна. Дараа жил болъё гэж үлээ. Зурхаа үүнд ямар хамаатай юм бэ? Би түрүү жил түүнтэй таарахад тэр яг л харамслаар дүүрсэн хөгшин өвгөн мэт гансарч үлээ. Чамааг амжилт олно гэдгийг хэн ч баттай хэлж чадахгүй. Мөн түүний адилаар хэн ч чиний бүтлгүүдлийг өртчилж харж чадахгүй шүү. Маш олон хүн намайг азгууд нь гэж хэлж байсан. Хөв заяанда найд гэж би хизээч хэлэхгүй. Амьдралдаа нэгч болов удаа сэтгэлээсээ хөдөлмөрлөөд үз. Ямар нэг юм эхлүүлээд үз, өөрчлөгдөөд үз. Муу зүйл тохиолдохгүй нь лавтаа юм шүү. За баярлалаа та бүхэндээ. G20 нэвтрүүлгийг GP Battery танд хүргэж байна. Бизнес радио 98.9-ийн G20 нэвтрүүлэг танд хүрэлээ. Өнөөдрийн нэвтрүүлгээр Alibaba Group-ийг үүсгэн байгуулагч Jack Ma-гийн Stanford-ийн их сургууль дээр тавьсан илтгэлийг бүрэн ихээр нь монгол орчуулгатайгаар танд хүрэлээ.